Ханараа. Чи би чат хийсэн гэж. Наадах чинь худлаа гэсэн. Үгүй, нэрээ гэж би сая 3 4 коммент уншлаа, үнэн гэж. Google дээр зүгээр байгаа гэж байна. Энэ Анжелина Жоли чи Брэд Питт хүүхдүүдийг нууцлахгүй байгаа чинь. Ямар балиар байгаа. Анжелина Жоли яана байна, бид нарт ямар хамаатай юм бэ? Үгүй, хамаатай байлгүй дээ. Бидний ачаар од одоо үстэй. Бид нар киног нь үзсээр байгаа юм хөрг айцсан байхгүй. Үзэхээ больчихвол энэ агуу мөн хийн ч шүү дээ. Чи ядаж мөнгө төлж нэг удаа киног нь үзчихсэн юм уу? Тэр чи яа интернетээр дүр мөнгө кино хийж байгаа. Тэгээ нэг киног үзэх гээд мөнгө төлөлээ одоо. Тэгвэл чи ингэж хэлэх хэрэггүй шүү дээ. Ядаж зарж байгаа талхыг нь мөнгөөр худалдаж авах хэрэгтэй шүү дээ. Үгүй, энэ талх зард юм уу? Тэгж л таараа. Брэд Питт салаад тэжээч чи алдсан хүн чи гудамжинд талх зарахаас өөр юу гэхэд. Наадах чинь өөрийнхөө хөлбөрөөр баяжсан тэрбумтан хүн шүү дээ. Аа, босон баяч тэр их мөнгө авсандаа аваад гэж боддог биз. Өчнөөн олон хүүхдүүд өлсөж зовж байгаа тэдэнд амьдрах хэрэгтэй шүү дээ. Ер нь юм орохын тайлал гэдэг биднээс ер нь яагаад сайхан амьдрах хэрэгтэй юм. Ерөөсөө дэмий яхах юм, Анжелина Жоли cancel та. Анжелина Жолиг cancel дий. Нэгдээрээ хүмүүсээ. Уцаа явах хүм үл цуухаар явж ажил олж хийгээч. Үгүй, хийх ажил олдохгүй юм. Premium Nexus компани чиний ажлын туршлагаас хамаарч олон төрлийн ажлын байр санал болгож байгаа шүү. Жишээ нь чи ажлын туршлагагүй CEO сүлжээ дэлгүүрт ээлжийн ахлах болон цагийн ажилтнаар ажиллах боломжтой. Эсвэл өөрийн мэргэжил болон ажлын туршлагаас хамаарч гоол үйлдвэрлэл, логистик болон төв оффист 2.5-аас 5 сая төгрөг хүртэлх цалинтай нийт 500 гаруй ажлын байрнаас өөр тохирох ажилд орох боломжийг олгож байгаа. Хэрвээ чи сонирхож байвал МӨС номын сангийн хойно байрладаг Монгол Япон хэл дээр 5 сарын 15-нд очиод уулзахад хангалттай. Лааж байгаа сте. Лааж штэ. Хүн ажлын голгоос ажил хэзээ ч хүнийг голохгүй шүү, залуусаа. Амжилт!.